Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Монголын мэдээ суваг та бүхэнд онцлох зочныхаа ярилцлагыг хүргэж байна. Бид үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн зүүн жигүүрт байрлаж байгаа COP17 зохион байгуулагдах яг энэ талбайгаас за тухайн арга хэмжээ зохион байгуулах үндэсний хороонд дарга байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайд Сандаг Очиртой ярилцаж байна. Үндэсний комиссийн одоо энэ бэлтгэл ажил маань хэдэн хувьтай явж байна? Хамгийн сүүлийн үеийн мэдээлэл хүргэе баярлалаа. За, телевиз үзэгчдэд өдрийн мэнд хүргэе. Ингээд 8 сарын 17-оноос 28-ны өдрүүдэд болох Нэгдсэн Үндэсний байгууллагын цөлжилтөд тэмцэх талуудын 17 дугаар бага хурал маань Монгол улс Улаанбаатар хотод зохион байгуулахад одоо үндсэндээ бэлтгэл ажил хангагдаж дуусч байна. За, өнөөдрийн байдлаар бэлтгэл ажлын явц нэг 90 орчим хувьтай байна. За, ингээд ер нь бол томоохон барилга байгууламж дэд бүтэцтэй ажлууд үндсэндээ дууссан гэж хэлж болно. За, жижиг сажиг тохижилтын болоод за мөн туршилтын, тохируулгын ажлууд энэ өдрүүдэд хийгдэж байна. За, тэгээ ирэх 7 хоногт бид нар бол үндсэндээ энэ барилга байгууламж хурал болох талбайгаа Нэгдсэн үндэсний байгууллагад хүлээлгэж өгнө албан ёсоор. Ингээд албан ёсоор хүлээлгэж өгсөний дараа энэ талбай бол нүүбийн мэдлийн газар болно. Тэгэхээр хэн дуртай нь ингэж орж ирэхгүй, бүгд одоо харуул хамгаалттай болно. Бүгд одоо шалгуулж орж ирнэ. Тэгээд Нэгдсэн үндэсний байгууллагын эрх мэдлийн газраа гэсэн үг. Тийм учраас ер нь бол одоо бэлтгэл ажил маань энэ өдрүүдэд бол одоо хангагдаад үндсэндээ дуусч байна. За, энэ өдрүүдэд бид нар бас энэ хамгаалтад, харуул хамгаалтад авахаас нь өмнө ер нь бас одоо Монгол улсад суугаа элчин сайдын яамд, за элчин төлөөлөгч нар, консулууд, нарийн бичгийн дарга нар, гадаад хэргийн яамны төрийн албан хаагч нар, за мөн хэвлэл мэдээлэл сэтгүүлч нарт, за мөн одоо төрийн байгууллагуудын албан хаагч нарт одоо бас КОП-ын бэлтгэл ажлын явцыг газар дээр нь ер нь ямар байна, юу хийгдсэн байна уу, бэлтгэл ажил хэрхэн хангагдав гэдэг талаар мэдээллүүдийг өгөх уулзалт, танилцуулах уулзалтууд энэ одоо өдрүүдэд явагдаж байна. За мөн энэ өдрүүдэд 15 сургалтууд явагдаж байна. За, тухайлбал юу юм бэ? За, одоо хэлэлцээр хийгч нарын сургалт өчигдөр, уржигдар хоёр одоо өдөр амжилттай зохион байгуулагдлаа. Хэлэлцээрийн үеэр хэлэлцээрчид одоо улс орнуудын талуудын хэлэлцээрийг яаж хийдгийг, за одоо зөрчилдөөнтэй байр суурийн зөрчилдөөнтэй асуудлууд үүсвэл яаж түүнийг зохион байгуулах уу, уян хатан байдлаар асуудал хандах уу? За одоо байр сууриа зөрүүтэй асуудлууд их гардаг юм биш үү КОП-ын үеэр одоо гарах шийдвэр дээр. Тийм учраас энэ бол одоо зөвхөн нэг талын давамгайлсан гэдэг юм уу ийм асуудал биш. Бүх талуудын оролцогч талуудын эрх тэгш байдал, за бүгд хүлээн зөвшөөрсөн талуудын шийдвэр энэ бага хурлуудаас гардаг. Тийм учраас хэлэлцээрийг хэрхэн яаж хийдэг тал дээр одоо олон улсын байгууллагаас ирсэн одоо мэргэжлийн одоо багш нар ирж манай хэлэлцээрч нарт одоо сургалт хийлээ. За мөн одоо хэвлэл мэдээллийн ажилтнуудад хэрхэн яаж ажиллах юм? Энэ чиглэлээр сургалт хийгдлээ. За мөн энэ одоо өдрүүдэд аюулгүй байдлыг хэрхэн яаж ажиллах юм? Манай цэрэг цагдаа, за мөн одоо онцгой байдлын алба, за эрүүл мэндийн одоо яамныхан холбогдох одоо эрүүл мэндийн байгууллагууд эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээ хэрэгцээ шаардлага гарвал яаж үзүүлэх үү? За одоо энэ үеэр одоо тог тасарвал яах вэ? Үер усны асуудал үүсвэл яах вэ гэж шуурхай багийн удирдлагыг одоо бүтэц бүрэлдэхүүнийг баталж сургалтанд хамруулах бэлтгэл ажил хангаж байна. КОП-ын үеэр сайн дурын ажилтнууд ажилладаг. За одоо насан турш 500, за одоо өсвөр насны 100 гаруй хүүхдүүд одоо сайн дурын ажилтнаар ажиллана. За тэд нар маань бүгд одоо гадаад хэлний мэдлэгтэй. За тэгээд ямар чиглэлээр хэнд ямар хэрэгцээ байгааг нь тэр чиглэлийн бүх асуудлуудыг чиглүүлдэг, бүртгэлийг хийдэг ийм одоо байдлаар сайн дурын ажилтан гэдэг бол өөрөө ямар нэг цалин урамшуулал авдаггүй. За одоо ийм байдлаар ажилладаг. Ийм одоо зөвхөн Монголд биш олон улсын бага хурлуудад сайн дурын ажилтан идэвхтнүүд ажилладаг. Энэ одоо сайн дурын идэвхтнүүдэд зориулсан сургалтууд энэ үеэр хийгдэж байна. За мөн гадаадын өндөр хэмжээний тослогийг одоо хүлээн авахад одоо жишээ нь одоо хөшгийн өндөгийн нисэх буудлын онгоцон дээр VIP-гаар одоо хүлээж авна. За тэнд одоо унаа машин хэрэгтэй. За мөн одоо Монголын талын чиглүүлэгч байх ёстой. Төрийн албан хаагч нарыг бас одоо засгийн газрын тогтоол гарч одоо ажлаас нь чөлөөлж энэ одоо КОП-ын үеэр ажиллах төрийн албан хаагчдад одоо бас чиглэл өгөж ажиллуулж байна. За мөн одоо тэнд ажиллах одоо жолооч нар. Жолооч нарын сургалт бүртгэлийг хийгээд тэдэнд одоо холбогдох сургалтуудыг хийж гэн гээд гэх мэтлэн ингээд за цэвэрлэгээ үйлчилгээнээс ахуулаад хоол ундны одоо асуудал, зочид буудлын ингээд бүх чиглэлийн одоо сургалтууд энэ өдрүүдэд хийгдэж байна. За мөн одоо туршилт тохируулгын ажлууд хийж байна. Энэ бүх талбай дээр одоо 400 гаруй одоо камер тавигдсан байгаа. Тэрийг одоо бүх одоо шуурхай удирдлагын баг хянаж байгаа аюулгүй байдал. За энэ олон улсын өндөр түвшний одоо улсуудын аюулгүй байдал, хурлын үйл ажиллагааг хэвийн явуулах чиглэлээр одоо бүх бэлтгэл ажлыг хангах одоо холбогдох ажлынхан. Туршилтын тохируулгын ажлуудад хийгдээд явж байна. За, оролцогчдын тухай ярья. 196 улс нэмэх нь Европын холбоо гэж явдаг юм байна. За, энэ 196 улсаас одоо юу гэдгийг зөвхөн сайд нар ч юм уу албаны хүмүүс ирэхээс илүү малчид ирэх гэж байгаа юм байна. Фермерүүд ирэх юм байна. Байгаль орчны идэвхтнүүд ирэх юм байна. Төрийн байгууллагын, төрийн бус байгууллагын ингээд за нийт ирэх зочдын тоо эцэслэгдсэн бол хэд байна? За, манай энэ бидний энэ ард харагдаад байгаа хурлуудад хаана хаана ямар гол хурлууд болох вэ та мэдээлэл өгвөл. За, оролцогчдын бүртгэлүүд хийгдэж байна. Эцэслээгүй байна. Бас үлдэж байгаа хугацаанд ч гэсэн бүртгэлээ хийлгээд орох бололцоотой байгаа. Зарим улсуудад ч гэсэн бүртгэлээ хийлгээд дуусаагүй байна. Өнөөдрийн байдлаар яг энэ цаг үед бол 6200 орлогч нар албан ёсоор UNCCD буюу Нэгдсэн Үндэсний байгууллагын конвенцийн нарийн бичгийн дарга Индиго системээр 6200 хүн албан ёсоор оролцоно гэсэн энэ цэнхэр бүсэд шүү дээ. За, тухайлбал одоо Солонгос улсын ерөнхийлөгч асан Мүн Жин ч юм уу те. За, мөн Коста Рикагийн ерөнхийлөгчөөр ажиллаж байсан хүн тэгээд ингээд улсуудын 3-4 оролцоо илэрхийлсэн байна. За, сайдын түвшний 60 гаруй түвшний оролцогч нар оролцохоор бүртгүүлээ хийлгэсэн байна. Дэд сайдын түвшний 30 гаруй хүн бүртгүүлээ хийлгэсэн байна. За, мөн одоо Нэгдсэн Үндэсний байгууллагын одоо орлогч дарга бас ирнэ. За, мөн олон улсын банк санхүүгийн байгууллагын дэд ерөнхийлөгчөөр ажиллаж байгаа 5 хүн ирэхээр бүртгүүлсэн байна. За, тэгээд хэвлэл мэдээллийн байгууллага, ажилтнууд, ажиглагч нар, НҮБ-ийн ажилтнууд гэдэг ингээд үндсэндээ одоо 6200 гаруй хүн албан ёсоор бүртгэлээ хийлгээд байна. За, энэ бол одоо ингээд үндсэндээ 12 барилга байгууламж байна. За, энэ 12 барилга байгууламжийг за Францын GL гэдэг компани барьж байгуулсан, түрээсээр барьж байгуулж байгаа гэдгийг хэлэх нь зөв. Бага хурал дууслаа. Энэ барилга байгууламжууд дуuna гэсэн үг. За. Энэ бидний зогсож байгаа цементэлсэн талбай үлдээд тэгээ байшнууд нь явна. Хүмүүсийн бас нэг шүүмжлээд байгаа юм уу, хардаад байгаа асуултыг яг энэ үед асуучих л та. Зохион байгуулалтын ажиллагаа. Энэ нөгөө Асен Вилла шиг ингээ араас нь хауснууд бариад өөр хүмүүс энэ үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр бидний усны хундраган дээр амьдраа явчихна гэсэн хардлага байгаа шүү дээ. Тийм байхгүй. Энэ бол цэцэрлэгт хүрээлэнгийн талбай. Цаашдаа энэ бол одоо Улаанбаатар хот цэцэрлэгт хүрээлэнгийн одоо газрын мэдэлд үлдэнэ. За, энэ барилга байгууламж буугаад явлаа. Энэ талбай дээр 40 гаруй га газар байгаа. Энэ талбай бол одоо иж бүрэн 500-аас 600 машины зогсоолтой. За, интернет бүрэн холбогдсон. За, цэвэр бохир усанд бүрэн холбогдсон. За, эрчим хүчинд бүрэн холбогдсон. Бүхэл бүтэн нэг аймгийн хэмжээний одоо хангах эрчим хүчний эх үүсвэрийг бид нар хангаж ямар нэг эрчим хүчний одоо асуудал гаргахгүй байх нөөц асуудлыг одоо бид нар шийдсэн байгаа. Тийм учраас энэ талбай дэд үзтэй талбай бол Монгол улсын талд үлдэнэ. Дараа нь бол Улаанбаатар дараа нь нэрээ юу ямар байдлаар ашиглаж болно. Энэ талбай нь тухайлбал одоо энэ бүх одоо спортын сагсан бөмбөг, за теннис, хөлбөмбөгийн талбай хүртэл болгож ашиглах ийм бололцоонд. За, мөн олон улсын хурал уулзалт зохион байгуулж болно. Үзэсгэлэн худалдаанууд болж болно. Хавар намрын ногоон өдрүүд гэж болдог шүү дээ Улаанбаатар. Талбай дээр л бид нар хийгээд идэв. Тэгвэл одоо энд одоо тийм олон нийтийн одоо ажил арга хэмжээ хийх бүрэн бололцоотой дэд бүтцэд холбогдсон нэг одоо ээлжин дээр 82 одоо байр байна. 160 хүнийг зэрэг хүлээн авах ариун цэврийн байгууламж стандартад нийцсэн ийм ариун цэврийн байгууламж байна. За, Монгол улсын талын одоо хоёр цомцог гэр байна. Энэ хоёр маань бол одоо үлдэнэ. Энд бол нэг 400-аас 500 хүний арга хэмжээ хийх бүрэн бололцоотой ийм одоо байр байгууламж үлдэнэ. Нэгдсэн Үндэсний байгууллагын энэ COP17-гийн өөрийнх нь пэйж рүү нь ороод мэдээлэл авахар Монгол улсын нийт газар нутгийн дэвсгэрийн 77% нь цөлжилттэй гэсэн мэдээлэл дэлхийн нийтийн анхаарлыг татж байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ COP өөрөө дотроо 3 4 янзын одоо бага хурлууд, талуудын бага хурлууд байна. 3 янзын. Цөлжилттэй тэмцэх бага хурлынх нь энэ жилийн сэдэв нь юу байх юм? Тийм үү? Ач холбогдол нь юу юм бэ? Ирэх 2 жил Монгол улс энэ конвенцийг удирдан даргалагч орны хувьд энэ нэгт давуу тал. Хурлыг удирдах ахалч одоо ерөнхийлөгчөөр ажиллана гэдэг бол манай улсын давуу тал аа. Энэ өнөөдрийн COP хурлаас 12 өдрийн хуралдаанаас гарах шийдвэрийг цаашдаа амлалтуудыг хэрэгжүүлэхэд, за эндээс одоо цугларсан хөрөнгө оруулалт, санхүүжилтийг аль улсад аль одоо асуудлыг шийдэхэд хуваарилах уу гэдэг тал дээр бол давуу тал. Өнгөрсөн 7 хоногт 5 жил тутамд нэг удаа гардаг цөлжилтийн төлөв байдлын судалгаа атлас гарлаа. Одоо мэргэжлийн байгууллага одоо эрдэм шинжилгээний хүрээлэнгээс гаргасан цаг уур орчны шинжилгээний эрдэм шинжилгээний хүрээлэнгээс гаргасан хамтарсан багийн эрдэмтдийн хийсэн судалгаагаар. Сая хийсэн судалгаагаар энэ 76 7% маань 81 болсон байна. Тийм учраас Монгол улсын газар нутгийн нийт газар нутгийн 81% нь ямар нэг байдлаар одоо цөлжөлтөд нэрвэгдэж эхэлсэн байна шүү гэдэг ийм одоо судалгаа гаргаж байна. Тэгэхээр энэ судалгааны дүн бол бид нар цаашдаа Монгол улсын төр засаг энэ одоо уур амьсгалын өөрчлөлт, газрын доройтол, цөлжилтийг бууруулахад одоо бодлогын арга хэмжээг авч хэрэгжүүлэхгүй бол цаг хугацаа ийм болцсон байна шүү. Цөлжилт гэдэг бол газрын доройтол гэдэг бол манайх шиг эдийн засгийн хувьд уул уурхай түшиглэсэн, хөдөө аж ахуй, мал аж ахуй түшиглэсэн улс орны хувьд бол хамгийн их одоо нөлөөлж байгаа асуудлууд бол энэ шүү дээ. Тийм учраас бид нар бодлогын түвшиндээ цаашдаа эдийн засгаа солонгоруулах, хөдөө аж ахуйд сулгуурсан эдийн засгаа цаашдаа бас одоо бэлчээрийн мал аж ахуйгаа одоо суурин одоо гэдэг юм уу, нэг малаас гарах ашиг шим үр шимийг өсөхгүй одоо сайжруулахгүй бол тооны хойноос хөөцөлдөөд байвал энэ одоо аяандаа энэ газар чинь газрын бэлчээр, газрын одоо даац хэтэрсэн, энээс болж газрын одоо талхагдал бий болж байна, ургамлын одоо бүрхэвч одоо муудаж байна, тэнд одоо ус гол горхи ширэгж байна. Энээс үүдэлтэйгээр сөрөг нөлөөлнө. Тэнд одоо эдийн засгийн хувьд ард иргэдийн, орон нутгийн ард иргэдийн амь амжиргаанд нөлөөлж байна. Ингэснээрээ эргээд төвлөрөл бий болж байна. Төвлөрлийг дагаад ахиад тэнд төвлөрөл бий болж байгаа нь ахиад газрын дороотлоо бий болгож байна. Ингээд ерөөсөө том утгаар нь харвал энэ асуудлыг бодлогын түвшинд авч ярилцаж бид нар ногоон шилжилт, эрчим хүчний шилжилтийг яаж хийх вэ? Эдийн засгаа яаж солонгоруулах вэ? Байнга одоо ийм уул уурхай тулгуурласан эдийн засагтай байх юм уу? Тэгвэл одоо уул уурхай чинь өөрөө уул уурхайны чинь ихэнх хувь нь бас одоо хариуцлагагүй уул уурхайнууд бас их байна. Хариуцлагатай уул уурхай байгаа. Гэхдээ хариуцлагагүй уул уурхайнаас үүдэлтэй газар доройтсон байна, хаягдсан байна, одоо гээгдсэн байна. Тийм учраас хариуцлагагүй компаниуд газрын нөхөн сэргээлтийг хийхгүй байна. Тэнд нөхөн сэргээлт хийхгүй байна гэдэг бол газар доройтож байгаа. Тэнд уул ус бохирдож байна, ургамал амьтан цөөрж байна, тэнд хүн амьтан амьдрахын хэцүү болж байна. Эргээд төв суурин газрын төвлөрөл бий болж байна. Тэнд хөрс ургамал муу болж байна. Тэнд одоо хөрс ургамал муу гэдэг бол тэнд бол одоо үр тариа ургахгүй байна. Орон нутаг сийрэгж байна, газар нь сийрэгжиж байна. Устай байсан газар усгүй болж байна, ургамалтай байсан одоо ургамлын тоо цөөрж байна. Ан амьтан амьдардаг байсан бол ан амьтан цөөрж байна. Ингээд тухайн нутаг орны экосистем алдагдаж байна гэсэн. Тэгэхээр тийм учраас цаашдаа энэ бол дохио сануулга өгөөд байгаа учраас Монгол улсын төр засаг энэ чинь зөвхөн энэ 12 хоногийн өдөр Монгол улсын цөлжилтийн асуудлыг ярихгүй. Дэлхийн одоо тулгамдсан олон асуудлууд байгаа. Тэрний хүрээнд уур амьсгал, тэр дотроо цөлжилтийн асуудлыг ярья. Энэ дээр манлайлал гаргая, санаачлаг гаргая. Монгол улс энэ дээр тал хээрийн төлөвлөгөө гэж төлөвлөгөөг дэвшүүлж байгаа. Төлөвлөгөөнийхөө хүрээнд гурван санаачилгыг дэвшүүлж байна манай улсын хувьд. Энэ жилийн хурлаар. Энэ жилийн хурлаар. Энэ жилийн хурлаар бид нар Монгол улсаас дэвшүүлэх гурван санаачлага юу вэ гэхээр нэгт бэлчээрийн тэргүүлэх санаачлага. Бэлчээр гэдэг бол зөвхөн малын өвс тэжээлийн асуудал биш шүү дээ. Энэ бол хөрс. Хөрсөн дээр газар дээр одоо ургамал, за хүнсний бүтээгдэхүүн, жимс, жимсгэн ургадаг, тарьдаг, тэндээс хүнсний бүтээгдэхүүнээ хангадаг, за гурил будаагаа хангадаг. За тэгэхээр одоо бэлчээрийн асуудал цөөрөөд ирэхээр, талхагдаад ирэхээр одоо малын үржил шим өөрөө одоо буурж гэн, үр өгөөж, үр ашиг буурж гэн гэдэг ингээ олон одоо сөрөг үзэгдлүүдийг бий болгож байна. Хоёрт ус ба газрын менежментийн асуудал байна. Гуравт одоо байгальд суурилсан шийдэл бүхий дэд бүтцийн асуудал гэсэн ийм гурван санаачилга бол манай КОП дээр Монгол улсын засгийн газраас одоо санал болгож байгаа тэргүүлэх санаачлага. Хурал дарлагч орны санал санаачлах шууд бодит үр дүн болох руу ингээд дэмжлэгтэйгээр явдаг юм уу? Эсвэл дахиад улс орон болгон өөрийнхөө санаачилгыг дэвшүүлээд маргалдах зарчмаар хэнийх нь санаачлага илүү вэ гэдэг дээр олонхоороо шийдвэр гаргадаг юм уу? Яг вэ? Ер нь зарчмыг та хэлж өгөөч. Хэлэлцээр гэдэг бол талуудын ойлголцол, зөвшилцөл гэсэн. Тийм учраас ойлголцож гэн зөвшилцөж гэн гэдэг бол бие биенийхээ санаачилгыг дэмжинэ гэсэн үг. Жишээ нь Африкийн 30 гаруй улс орнууд ирнэ. Африкийн 30 гаруй улс орнуудын өмнө тулгамдсан асуудал бол ган гачгийн асуудал байдаг юм байна. КОП дээр КОП 16, КОП 15 дээр ган гачгийн асуудлууд одоо их өндөр аваад тухайн улс орнуудад гангийн асуудлаас үүдэлтэй за нөгөө үр тариа ургахгүй, ургац муутай болоод ингээд энэ хэт халалтаас болоод цөлжилт бий болоод ингээд ургамал одоо усгүй болоод газрын доройтол бий болоод ингээд энэ Африкийн улс орнуудад тулгамдсан асуудал нь ган гачгийн асуудал. Гэтэл өнгөрсөн одоо хугацаанд бас энэ донор орнуудаас, түншлэгч улс орнуудаас ган гачгийн чиглэлээр маш их одоо хөрөнгө оруулалт хийсэн. Гэтэл үр дүн байхгүй байна гэдэг ийм асуудлуудыг бас ярьдаг юм байна донор. Гэх мэтчилэн ингээд Африкийн улс орнууд манай КОП дээр ирээд ган хичгийнхээ асуудлыг асуудал болгоно. За, энэ асуудлыг бид нар яаж энэ КОП бага хурлаас гарах шийдвэрт тусгах вэ? Энд яаж хөрөнгө оруулалтыг хуваарилах уу гэдэг асуудал бас хэлэлцээрийн төвшөнд ярина. Улс орны асуудлуудыг хэлэлцүүлэхээс гадна бидний өөрсдийн үндсэн зорилго, амбиц бол бас өөрийнхөө улсын ямар ямар төслүүдэд ямар санхүүжилт олж чадах вэ гэдэг. Яагаад гэхээр энэ бол хандивлагчдын ч юм уу шууд сангаас май гээд бэлэн мөнгө өгдөг тийм хурал цуглаан бол биш. За, тэгэхээр бид энэ жил ямар ямар төслүүд дээрээ хэдийн хэмжээний санхүүжилт босгох ийм амбицтай байгаа. Санхүүжилтийн асуудлуудаар бас олон нийтийн зүгээс бас мэдэхийг хүсэж байгаа. Буруу зүрх ойлголтууд их яваад байгаа юм. Маш сайн асуулт байна. Тэгээд энэн дээр бол хөрөнгө оруулалт гэж юу вэ? Зээл гэж юу вэ гэдгийг аягүй сайн ойлгох хэрэгтэй. Одоо манай улсын зээлжих зэрэглэл бас би нэмэгтээрэнд шилжсэн учраас үнэгүй гэдэг юм уу, одоо буцалтгүй одоо зээл тусламж гэж байхгүй болсон. Ямар нэг холимог систем байна. Тухайн улс тодорхой хувийг өөрөө гаргана. Хандивлагч улс орнууд конвенцийн газраас ийм одоо санхүүжилтийг олгодог. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бид бүхэнд бүртгэлтэй нийтдээ 292 төсөл хөтөлбөрүүдийн санал ирсэн. КОП-т. За, бид нар одоо санхүүжилт олмоор байна, татмаар байна. Зөвхөн Монгол улс биш. Энэ юуны Ер нь Монгол улсын хувьд Монгол улсын манай одоо оролцогч нараас те яам, тамгын газар, орон нутаг, аймаг орон нутгаас төр төрийн бус байгууллагуудаас саналаа ирүүлсэн. Тэрийг бид нар эрэмбэлж байгаа юм. Төслөө танилцуулна, судалгаагаа танилцуулна. За, ингээд оролцогч нарын анхаарал хандуулна. Ингээд нөгөө донор орнууд, түншлэгч талууд, хөрөнгө оруулагч нар энэ л их чухал төсөл байна гээд ингээд хооронд нь уулзуулах, түншлэл бий болгох, хамтрал бий болгох энэ ажлууд л энэ одоо олон уулзалтын танхимуудад л хийгдэх ёстой юм шүү дээ. Тийм учраас тэр 292 төсөл хөтөлбөрүүдийг эрэмбэлэн, ач холбогдлоор нь эрэмбэлэн, за тэндээс түншлэгч олдно, олдохгүй төсөл болгон одоо түншлэгчтэй болно гэж ойлгож болохгүй. Ийм үр дүн нь хурлын дараа болох манай улсад үр ашиг нь тэгээ бас тэрний дараа тэр аудитлагдаад хянаад хяналтын байгууллагатай юм лээ шүү дээ. Ингэж байж үр ашиг нь тоо хэмжээнд нарийн гарах байхад та жишээлбэл өнгөрсөн 7 хоногт мэдээлэл хийхдээ 250 тэрбумыг зараа 170 80 тэрбумыг олно гэдэг нэг юм санхүүгийн тооцоо урьдчилсан байдлаар хийсэн шүү дээ. 170 тэрбум. Тийм. Тэгэхээр тэр бол ямар тооцоолол юм? Юунаас олох үр өгөөж ашиг юм? За, нийт улсын төсөв дээр 3 жилийн хугацаанд 301 тэрбум төгрөг 3 жил хуваагдаад 25, 26, 27. Ер нь 4 жилийн өмнө эрхээ авсан шүү дээ. Эрхээ авсан. Тэгээд энэ 301 тэрбумыг бид нар 250 гаруй тэрбум төгрөгөөр зохион байгуулж байгаа. Ирэх 27 оны төсөв дээр байсан 50 гаруй тэрбум төгрөгийг хэмнэж байгаа, хэмнэлт болгож байгаа нэгт. За, тэр хэвлэлийн хурал дээр ярьсан манай дэд сэдийн ярьсан бол 800 гаруй тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалт гэдэг юм уу, зээл тусламжууд ингээд орохоор байгаа. Одоо улс орнууд эхнээсээ амлагдсан байгаа. Европын одоо банк жишээ нь Монгол улсад 200 сая еврогийн одоо тэр нь юунд зарцуулагдах вэ гэхээр одоо ойжуулалтын асуудалд. За, нөгөө талаар тархмал эх үүсвэр буюу эрчим хүчний асуудал дээр энэ хөрөнгө оруулалтыг өгнө гэдэг амлагдсан байгаа. А энэ амлалтуудыг бид нар энэ чинь зээл шүү дээ. Нэн хөнгөлөлттэй бага хүүтэй зээл гэсэн үг. Энэ зээлийг Монгол улс авах юм уу авахгүй юм уу гэдэг их хурал дээр ярина шүү дээ бид нар. Нөгөө нэг өрийн тааз мааз чинь байгаа хангаж байгаа юм уу гэдэг. Энэ амлалтуудыг бид нар цаашдаа шингээж чадах уу гэдэг асуудал бас байгаа. Тийм учраас зөвхөн ойжуулалтын чиглэлээр, эрчим хүчний чиглэлээр энэ 200 сая евро эхний ээлжинд амлагдсан байна. Энэ 200 сая еврог Монгол мөнгөөр бодохоор нэг хэд вэ? 700 800 тэрбум төгрөг байгаа байхгүй юу? Гэх мэтчилэн эхнээсээ улс орнууд хөрөнгө оруулалтын амлалтуудаа өгчихсөн байна. Санхүүжилтийн өдөр гээд 24-нд болно. За, өндөр дээд түвшний ерөнхийлөгчийн одоо нээлттэй тэр санхүүжилтийн өдөр бол яг улс орнууд за энэ конвенцийн газар цөлжөлтийг бууруулахад манай улс тэдэн одоо тэрбум долларын тэдэн сая долларын одоо хандив өгж байна гэдэг амлалтууд санхүүжилтийн өдөр бол амлалтуудаа өгдөг. За, тэр амлалтуудаас ингээд энэ конвенцийн хүрээнд хэдэн тэрбум төгрөгийн одоо санхүүжилт босов. За, тэрнээс одоо ирэх дараагийн КОП дууссаны дараа даргалагч улс орны хувьд хэлж штэ Монгол улстай Африкийн улсуудад өөр бусад одоо асуудалтай тулгамдсан асуудалтай улс орнуудад яаж хуваарилах уу гэдэг асуудал байгаа байхгүй. А тэр дотроо манай амласан амлалтаа санхүүжилт одоо зээл тусламжийг бид нар их хурлаараа ярьж алийг шингээх үү, алийг хүлээж авах уу авахгүй юу, нөхцлүүд нь ямар байна гэдэг ийм асуудлууд байгаа. Тэрнээс энэ бол мэдээж одоо Монгол улсад ерөнхийлөгчийн дэвшүүлсэн тэрбум үндэсний хөдөлгөөн энийг улам бүр дэлгэрүүлж баяжуулах ёстой. Тэгээ ойжуулалтын хүрээнд өгье гэж байгаа учраас бид нар тэгээ нөгөө эрчим хүч, ногоон эрчим хүчний шилжилтийн тархмал эх үүсвэр буюу одоо энэ эрчим хүчээ яаж. Нүүрснээс биш, ногоон эх үүсвэрээс, нарнаас, салхинаас авдаг байх. Энэ чиглэлээр манай засгийн газрын тэргүүлэх бодлогын хүрээнд эрчим хүчний салбарт хөрөнгө оруулалт хэрэгтэй юу? Хэрэгтэй. Тийм учраас энийг бид бүхэн бас авч л таарах байх. Гэх мэтчилэн ингээд түншлэгч, хөрөнгө оруулагч газрууд, банкуд амлалт өгдөг. Энийг бид нар цаашдаа шингээх ёстой. За ер нь конвенцийн хэлэлцээр бол бас манай улсын хуулийн адил хүчин төгөлдөр хэрэгжих ёстой. Конвенцээс гарсан балгуурласан шийдвэр. Тэгээд тэрийг улс орнууд биелүүлэх үүрэгтэй. Өнгөрсөн хугацаанд гарсан одоо улс орнуудын амлалт шийдвэрийн хэрэгжилтээ бас дүгнэнэ штэ. COP 16, COP 15-аас гарсан шийдвэрийн хэрэгжилт ямар байна вэ? Улс орнууд амласан амлалтаа биелүүлж чадж гэнэ үгүй юу? Жишээ нь одоо нийт газар нутгийн манайх чинь бас амлалт авсан. 20.8% нь өнөөдөр тусгай хамгаалалттай газар нутаг байна. За цаашлаад одоо бид нар амлалт аваад нийт газар нутгийнхаа 30%-ийг тусгай хамгаалтанд авна гэдэг ингээд амлалт авсан. Нөгөө 2030 он 2030 он хүртэл 30 30 гэдэг. 4 жилийн дараа 4 жилийн дараа бид нар энд хүрэх бололцоо байна уу гэдэг асуудал байгаа. Бид нарт өнөөдөр одоо бид нар дахиад тусгай хамгаалалттай газрын хэмжээг нэмэгдүүлэхээр ингээд зориулаад 20.8%-ийг 30% хүргэнэ гэдэг бол 9% нэмэгдүүлнэ. 9% гэдэг бол үндсэндээ манай нийт нэг сая гарan газар нутгийг тусгай хамгаалтанд авна гэсэн үг. Тэгэхээр бид улс орнуудын одоо амласан амлалтууд газрын дороотлыг жишээ нь зарим улс орнууд тэглэнэ гэдээ амласан байгаа. Харин тий. Тэнцвэржүүлэх юм уу? Нэмж газар дороот болохгүй. Дороотуулсан хэмжээгээрээ нөхөн сэргээнэ ч гэдэг юм уу. Тэгээд нэг баланс барихыг л хэлээд байна гэж ойлгосон. Зөв үү? Энийгээ хийж чадахгүй, амлалтандаа хүрч чадахгүй бол хүлээх хариуцлага гэж юу? Жишээлбэл татвар өндөрсөх ч юм уу. Байдаг уу? За мэдээж амлалтандаа хүрэхгүй асуудалд яах вэ гэдэг асуудлууд байна. Тэ? Амлалтандаа хүрэхийн тулд ажил хийх ёстой. Ажлын цаана дандаа төсөв санхүүжилтийн асуудал байна. Энэ цөлжилт газрын дороотлын асуудлыг бууруулахад зөвхөн дан ганц төрийн байгууллага төсвийн мөнгөөр хийх боломжгүй. Тийм учраас энэ үйл ажиллагаанд төрийн бус байгууллага, иргэний нийгмийн байгууллагууд, за мөн одоо донор түншлэгч улс орнуудын одоо оролцоо дэмжлэгээр хийх ёстой асуудал байна. Тийм учраас энэ дээр манлайлал гаргаж явах ёстой, санаачлаг гаргах ёстой. Бид чадахгүй байна, хүрэхгүй байна, амлалтандаа хүрэхгүй байна гэж суух биш. Энэ өөрөө COP-ыг зохион байгуулж байгаа нь өөрөө энэ амлалтанд хүрэхийн алхам ажил гэж үзэж байгаа. Тэгээ эндээс бид нар шийдвэр гаргана. За магадгүй зарим нэг хүмүүс одоо ийм өндөр үнэтэй, ийм одоо баахан хурал хийж байна, хурлын үр дүн ямар байдгийг, хурал хийснээрээ Монгол улс одоо хөгжих болоод одоо зөндөө л боллоо гэж ярьдаг. Энэ өөрөө энэ улс орнуудыг татж гэн гэдэг бол энэ 12 хононд бас нэгт Монгол улсыг том сурталчлах боломж. Монгол гэдэг нүүдлийн соёл иргэншилтэй мал аж ахуй эрхэлсэн энэ улс орны хувьд одоо газрын дороотол бэлчээрийн асуудал цөлжилт дээр одоо яаж манлайл гаргаж байгаа юм? Яаж одоо санаачлаг гаргаж байгаа юм? Энэ дээрээ яаж идэвх санаачлалтай ажиллаж байгаа юм гэдгийг илэрхийлж байгаа нэг хэмжээ. Нөгөө талаар энэ хүрээндээ бид нар цаашид үе үеийн засгийн газрын үйл ажиллагааны бодлого, улс орны бодлогын түвшний асуудлуудад уур амьсгалтай холбоотой, цөлжилттэй холбоотой асуудлуудаа бид нар зүгээр яриад өнгөрөх биш, төсөв хөрөнгө хуваарилах үедээ энэ асуудлуудыг харгалзаж үз. Одоо жишээ нь манай яамнаас усны асуудал дээр ихэд 333 нуур цөөрөм гэдэг төсөл хөтөлбөр хэрэгжүүлээд явж штэ. Тэгээ энэний цаана дандаа санхүүжилт хэрэгтэй. Болж өгвөл бүхэл сум суурин газрууд дээр ийм сайхан одоо экосистемийг бүрдүүлсэн усны ийм одоо хөв цөөрөм байгуулах хэрэгцээ шаардлага байна. Тэгтэл цаанаа дандаа мөнгө. Тэгвэл энэ дээр санхүүжилт татна. Энэ үнэхээр тухайн бүс нутгийн экосистемийг бүрдүүлэх, одоо чиглэг уур амьсгалыг бүрдүүлэх, мал амьтны одоо ус ундааны асуудлыг шийдэх гэдэг олон гарцгаалгаанууд байгаа учраас энэ чиглэл дээр засгийн газрууд өөрсдөө энэ чиглэлийн байгаль орчинд ээлтэй төсөл хөтөлбөрүүд дээрээ хөрөнгө мөнгөө тавих, чиглүүлэх, за мөн одоо гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг татах, ингэж хамтран ажиллаж байж бид нар одоо үр дүн гэдэг юм уу ажил хийхгүй бол зүгээр хоосон яриад хурал болоод тэгэл хаячихдаг мартчихдаг асуудал байж болох. Тийм улс төрийн аргаар дээрээс шууд томчууд нь шийдвэр гаргаад явчихдаг биш. Доороос нь малчид нь төрийн бус байгууллагын нь бизнесийнх нь хуралдаад тэндээс гарсан шийдвэрийг санхүүжүүлэх хэсгээ дараа 7 хоногт нь шийдэх гээд байна гэж ойлгосон зөв үү? 12 хоног их үү бага уу таны бодлоор бид хэлэлцээд ямар үр дүнд хүрэх билээ гэдэг дээр. Баг хуралд нэг баахан дарга нар суугаад оролцоод байдаг хурал биш. Энд одоо талууд гэж байгаа ш. Талуудын баг хурал гэхээр маш олон төлөөллүүд оролцсон байх хэрэгтэй. Тэрний нэг нь яг. гадна бэлчээр газрын дороо талын одоо хор хохирол гэдэг юм уу, сөрөг үр дагаврыг мэдэрч байгаа улсууд бол малчид, мал бүхий иргэд, орон нутгийн иргэд, за хүүхэд залуучууд, эмэгтэйчүүд эдний дуу хоолой маш чухал байгаа юм. Оролцоо туйлын чухал байгаа юм. Тийм учраас энэ одоо бага хуралд бид нар зөвхөн Монголын гэлтгүй олон улсын одоо малчдын төлөөлөл ирж дуу хоолойгоо гаргана. Тэдэнд ямар сөрөг нөлөө үзүүлж байгаа юм бэ? Энэ дээр арга хэмжээ авахгүй бол бид бүхэн ямар цаг хугацаа алдаж байгаа юм бэ? Бодлогын төвшинд одоо ямар арга хэмжээ авах ёстой юм бэ гэдэг тэд малчин хүний нүдээр өсвөр насны хүүхдүүд, эмэгтэйчүүдэд жишээ нь одоо яаж нөлөөлж байна? Гендерийн хувьд гэдэг ч юм уу, залуучуудад яаж нөлөөлж байгаа гэдэг бүх тэдний одоо нийгмийн талуудын оролцоог хангаж, тэдний дуу хоолойг хангаж, тэрнээс зүгээр бас нэг хоосон сонсоод өнгөрөх биш. Тэгж байж тэр хэлцээрд тэдний дуу хоолойг оруулж, тэр гарсан дуу хоолойг тэр гарах шийдвэрт тусгаж байж тэр нөгөө малчид маань асуудлаа суулгасан шүү, тусгасан шүү энэн дээр гэдэг ийм одоо байдлаар үр дүн гарна гэж ойлгож байгаа би. Тэрнээс зөвхөн нэг дарга нарын хурал гэж ойлгож ерөөсөө болохгүй шүү. Энэ танхимд болохоор ямар ямар сэдвийн хурал хэд хоног болох вэ? Яг энэ шиг ийм том хэдэн танхим байна. Арай бас нэг ийм бага одоо ирцтэйгээр тий цөөн хүнтэй хуралдах өшөө хэдэн танхим байгаа. Энэ нийт бүтээн байгуулалтын багтаамжийг хоёлаа ярья. За энэ main committee буюу үндсэн хороо хуралдах танхим. Конвенцийн газрын үндсэн хороо. За энэ бол үндсэндээ бараг хоёр дахь хамгийн дээрээсээ хоёр дахь багтаамжаараа. Хэдэн хуралдах вэ энэ? За энд одоо үндсэндээ бараг нэг 600 700 хүн багтчихна. За яг үндсэн хуралдаан болох plenary hall буюу одоо хажуу талд байж байна. Энэ танхимд бол 1100 хүн багтах, хуралдах гол нээлтийн арга хэмжээ болон гол үндсэн асуудлууд хэлэлцэн. Энэ одоо за тэгээд бусад одоо энээс арай жижиг хэмжээний 200, 120, 60 одоо 20 хүн одоо хуралдах ийм одоо хурлын танхимууд нийтдээ бараг нэг том жижиг нэлсэн 30-аад ийм одоо хуралдааны танхимууд байна. За бүх хүн англи хэлгүй болохоор магадгүй энэ орчуулгын кабинууд харагдаж байна. НҮБ-ийн таван хэлийн орчуулга яг НҮБ-ийн таван хэл, Монголын манай улсын ингээд 6 орчуулга дээр энэ одоо синхрон орчуулгууд бүгд дотор байгаа. Яг стандарт хангасан. Ингээд одоо орчуулга хурал бол таван хэл, Монголын ингээд 6 хэл дээр явна. Ингээд ийм орчуулга синхронтой маш олон өрөөнүүд байгаа. А бүгд бас байхгүй тий. Ийм одоо өнөөдөр одоо энд бол жишээ нь одоо төрийн албан хаагч нар, яамдуудын төрийн албан хаагч нарт уулзалт, танилцуулга, сургалтыг хийж байгаа. Манай төрийн албан хаагч нар КОП гэж яриад байдаг. Яг үнэхээр юу болох юм? Ямар хэлцээр хийх юм? Мэдээлэл бас одоо хомс байна гэж одоо бид нарт санал шүүмжлүүд ирсэн. Тийм учраас ер нь төрийн албан хаагч нартаа, сэтгүүлч нартаа, гадаад дотоодын одоо суурин төлөөлөгч нарт, дипломатуудад одоо мэдээллүүдийг дэлгэрэнгүй өгөхгүй бол их хурлын гишүүддээ хүртэл мэдээлэл өгөхгүй болохгүй гээд маргааш бид нар одоо их хурлын гишүүд, их хурлын байнгын хорооны референтүүдэд хүртэл зориулсан сургалт танилцуулга хийх гээд ингээд энэ дээр одоо бүх оролцогчдын мэдээллүүд презентацаар тавигдана. Тэгээ эндээс гарахдаа бол ер нь бол КОП гэж ийм болох юм байна. Ийм одоо манай улсын санаачлага ийм байгаа юм байна. Тэгээд ерөнхий мэдээллүүдийг аваад гарах хэрэгтэй. Одоо цөлжилт гэдэг бол зөвхөн байгаль орчны асуудал биш болчихжээ. Цөлжсөн нутгаас бид нар ямар ургац хурааж авах юм? Тийм үү? Цөлжсөн нутгаас ямар өвс эдсэн мах энд яаж амьдрах юм? Бид хүнсний хангамж гээд ингээд зөндөө л олон асуудал Тэгэхээр ерөөсөө босоод ирлээ. Тэгээ бүх яамдууд хамааралтай асуудал газар тариалангийн бизнес яах юм гээд ингээд тий. Тэгэхээр чинь төр нь ямар бодлого шийдвэр гаргах юм бэ гэдэг бол бас зөвхөн байгаль орчны яамны асуудал биш. Байгаль орчны яамны асуудал, цөлжилтийн асуудал, уур амьсгалын асуудал бол нэг байгаль орчны л яамны асуудал гэдэг ийм байдлаар асуудал хандах бол одоо өөрөөсөө бүр дөрвөгсдийн хүний эрх чөлөөний асуудал ард нь яригддаг. Үгүй одоо хамаарахгүй яам, хамаарахгүй сэдэв, хамаарахгүй бол асуудал ерөөсөө байхгүй. Бүх яамны бүх асуудлуудтай байгаль орчны асуудал холбогдоно. Хөдөө аж ахуйтай холбогдоно, уул уурхайтай холбогдоно, эрчим хүчтэй холбогдоно, боловсролтой холбогдоно. Хүүхэд залуучуудад экологийн боловсролыг яаж олгох вэ гэдэг асуудал чинь өөрөө боловсролын яамтай холбогдоод явчихна шүү дээ. А энэ бол ирээдүйн миний амьдралын үндэс, газар нутаг, хөрс, ургамал, ам амьжиргаа, тогтвортой хөгжил, эрчим хүч, уул уурхай бүх асуудлуудын одоо нийлбэр асуудал юм байна шүү. Тийм учраас энэ бол их чухал асуудал юм байна шүү. Зөвхөн хурлаар нэг харж үнэлж нэг тухайн үеийн одоо хэдэн төгрөгийн төсөв санхүүжилтийн хойноос үр ашигын асуудал бас хэт тийм асуудал биш. А ер нь бол цаашдаа алстай урт хугацааны. Монгол улсын хөгжлийн асуудал дээр анхаарал хандуулж байна гэдэг энэ одоо санаачлаг, манлайллаа гаргах бас нэг боломж. Тийм учраас энэ дээр бид нар ахиц өөрчлөлт гаргах ёстой. Тийм учраас энэ манай хүүхэд залуучууд би бас одоо их идэвхтэй оролцож байгаад бас их талархалтай байгаа. Жишээ нь уран бүтээлч артистууд оролцож байгаа. Байгаль орчны чиглэлээр хийсэн төслүүд өөрсдийнхөө хөрөнгө мөнгөөр ч хийж байгаа. Байгаль орчныг хамгаалах чиглэлээр хийсэн маш олон баримтат кинонууд нээлттэй. Ногоон бүс дээр. Манай артистууд өөрсдийн нүдээр цөлжилт газрын дороотлыг юу гэж харж байгаа гэдгээ үзэсгэлэн гаргасан байна. Энэ ингээ байгууламж явахаар энэ ширээ сандал тоног төхөөрөмж хаачих вэ? Энэ дотор байгаа тоног төхөөрөмжүүд бүгд Монгол талд болж байна. Тэгээ одоо бид нар төрийн өмчийн бодлого зохицуулалтын газартай хамтарч ажиллана. Бүх одоо эд тоног төхөөрөмжүүдийг одоо бүртгэлжүүлнэ. Дараа нь шаардлага энэ одоо жишээ нь хүүхдийн сургуульд шаардлагатай сандал ширээ болно шүү дээ. Энэ шаардлагатай хэрэгцээтэй байгаа сургуульд өгч болно. Төрийн байгууллага энэ одоо микрофонууд, хурлын уулзалтын микрофонуудыг Монгол улсдаа одоо яамдуудаа гэдэг юм уу өшөө төрийн байгууллагуудаа хэрэглэж болно. За энэ одоо орчуулгын синхронны бүүтүүд бүгд үлдэнэ. За энэ одоо хөгжим аппаратурууд бүгд үлдэнэ. Энэ ширдэг шивээнүүд бүгд үлдэнэ. Яг тоног төхөөрөмж тавилгын худалдан авалтын зардал нь төсөв нь хэд байлаа? Тэр чинь нэг 70 гаруй тэрбум төгрөг байна. Энэ асуудлууд энэ тоног төхөөрөмж бүгд Монголдоо үлдэж байна. Энийг чи одоо буулгана гэдэг асар том ажил байгаа шүү дээ. Асар том ажил. Тэгээд одоо буулгаад ингээд одоо дотор тоног төхөөрөмжүүдэд бүртгэлжүүлээд хуваарилах асуудал бас нэг чухал асуудал байна. Тэгээ манай яам нь төрийн өмчийн бодлого зохицуулалтын газарт бас дараа нэг ажил бий. Тэгээ энийг чинь одоо бараг нэг ахиад нэг сарын хугацаанд буулгах байх уу? Тийм ажил гарах байх. Эд хөрөнгийн эд хөрөнгө худалдан авалтын бүх асуудал шилэн тайлэгнах ёстой. Бид нар энэ COP үеэр ямар нэг одоо нөгөө АСЕМ шиг өндөр дээд түвшнийхэнд зориулсан барилга байгууламж нэг ч бариагүй. За байгууллагуудад төрийн байгууллагуудад одоо унаа машин гэдэг юм уу те автобус авсан гэж баахан хэл ямаад нэг ч одоо тийм автобус юмнууд авахгүй. Төрийн байгууллагуудын унаа машиныг дайчилж ашиглаж байгаа. Дайчилж ашиглана. Бензин шатахууныг өгнө. Бензин ярьсан дээр бид нар чи одоо ингээд 50 мянган төгрөгийн лимиттэй олон нийтэд бензин өгж байгаа энэ үед яаж тэр олон VIP зочдыг 4 6 мянган үнэ наашаа цаашаа зөөх үү? Тийм зүйл энэ цаг үед болно гэж тооцоогүй байсан. Гэхдээ арга чарга нь юу байна? Хоёр зүйл дээр санаа зовж байгаа. Нэгт байгаль цаг агаар. За одоо айхтар үер ус гэдэг юм уу салхи шуурга гарчихгүй байгаасай. Байгууламж маань тийсгүй. Ер нь бол тийснэ гэсэн тий. Гэхдээ юмыг яаж мэдэх вэ тий? Эрсдэл. Эрсдэл үер ус гэдэг юм уу тий? Юм гарахыг үгүйсгэхгүй. Байгаль цаг агаар өршөөгөөсэй гэж нэг дотроо залбирч байна. Хоёрт бол биднээс хамаарахгүйгээр энэ олон улсын хоорондын геополитикийн асуудлаас үүдэлтэй одоо асуудлууд байна шүү дээ. Энэ одоо бензин шатахууны хомсдол, тэр дундаа онгоцны түлшний хомсдол, тэрнээс үүдэлтэй зарим нислэгүүд цуцлагдаж байгаа мэдээлэл гарч л ах шиг байна. Зарим хурал уулзалтууд цахим шилжиж байгаа гэсэн асуудлууд гарч л ах шиг байна. Тийм учраас ийм асуудал үүсгэчихгүйн тулд манай засгийн газар, за зам тээврийн яам, одоо уул уурхай яамд хэр чинээгээрээ л ажиллаж байна. Тийм учраас одоо COP-ын үеэр их бензин шатахууныг хариуцсан дэд хороо бол ямар нэг тасалдал доголдол үүсэхгүйгээр нөөцийг бүрдүүлээд ажиллаж байгаа. За олон нийтийн дунд янз бүрийн одоо хурал хойшлогдож байгаа гэсэн буруу зүрх мэдээлэлүүд явсан байлаа. Одоогор тийм хурал хойшлогдох асуудал нэг ч байхгүй, нислэг цуцлагдсан асуудал нэг ч байхгүй, хурал маань цаг хугацаанд төлөвлөгөөний дагуу явна. Энэ түрүүний энэ хоёр талаараа байгууламжтай өргөн гудамж маань болохоор цэнхэр бүс. Цэнхэр бүс. Бүс. Энд нөгөө төр засгийн төлөөллүүд яг нөгөө хуралд оролцох хүмүүс, мандаттай хүмүүс. Тусгайлсан мандатаа урьдчилж бүх хурлууд энд болно тий. Ийм хурлууд хэлэлцээрчдэд одоо олон улсын төлөөлөгч нар, ажиглагч нар өндөр дээдийнхэн яг энэ хөх бүс дээр байна. За энэ бол жинхэнэ яг COP-ийн яг хурлынх нь хэсэг. За ийшээгээ ногоон бүс. Одоо ингээд ногоон бүс рүү орж ногоон бүс маань юу болох вэ? Хөх бүс ногоон бүс хоёрын дунд одоо ингээ бас ийм одоо сканер хяналт шалгалтын зон байна. За ногоон бүс бол бас за COP-ыг үзэж сонирхохыг хүссэн оролцогчид талуудын манай улсын иргэдийн иргэний нийгмийн байгууллагууд, хөтөлбөрийн шинжилгээний байгууллагууд, төрийн бус байгууллагууд, хувь иргэдийн оролцоог хангасан. Тэд нар одоо өөрсдийнхөө зарим одоо судалгааны ажлыг танилцуулах, төслөө танилцуулах, тий, одоо төсөл хөтөлбөрүүдээ танилцуулах ийм бололцоог олгосон. За, энэ бол одоо ингээд ногоон бүсээс хөх бүс рүү, хөх бүсээс ногоон бүс рүү орох. Ийшээ чөлөөтэй урсгалтай, ийшээ харуул хамгаалалт. Харуул хамгаалалтаа одоо та түрүү хэлсэн шүү дээ, ярилцлагын эхэнд Нэгдсэн Үндэсний байгууллагын харуул хамгаалалт руу шилжүүлээд өгчихнө гэсэн. Яг энэ хэсэг дээр бол аюулгүй байдлыг хангах мэргэжлийн хүмүүс ажиллах нь тийм үү? Шуурхай баг байгаа. Гал гарсан үед яах вэ? Хог тасарсан үед яах вэ? Хөгжим автуур одоо тасалдсан үед яах вэ? Бүх асуудал эрүүл мэнд, онцгой, гал ус шуурхай баг ажиллах. Тийм тусгай баг, шуурхай баг бас ажиллана. Тэрний цаана бүх яамдууд бэлэн байдлаар ажиллана. Зам тээвэртэй холбоотой асуудал зам тээврийн яам бүрэн бүрэлдэхүүнээр ажиллана. Онцгой байдлын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар бүрэн бүрэлдэхүүнээр ажиллана. Доошоо залраад ингээд аюулгүй байдлыг хангах үүднээс. За, ингээд үндсэндээ ийшээгээ манай Монгол талын оролцогч нарт нээлттэй энд ямар нэг бүртгэл хийлгээд авах юм шаардлагагүй. Ирсэн хүн цэцэрлэгт хүрээлэнгийн талбай дээрээс голф кар үйлчилнэ. Аа за. Үнэгүй. Голф кар суугаад 2.4 км яваад ирнэ. Тэгээд энэ дотор байгаа соёл урлагийн арга хэмжээ, судалгаа, төсөл хөтөлбөрүүд бүх юмнууд төслийн одоо танилцуулгануудыг үзэж сонирхоход нээлттэй. За, хоёулаа ярилцлагаа энэ ногоон бүсээс үргэлжлүүлье. Тэр хойно цэнхэр зон гэж бичсэн байна те. Тэнд бол албан ёсны бүх уулзалт, хэлцээр санхүүжилт босгох механизм үйлчлэх юм байна. Энд ирсэн иргэд хэрхэн нэвтрэх билээ? Энд ирээд юу үзэж болох вэ иргэд? За, ногоон бүс бол манай улсын оролцогч нарт нээлттэй. Олон талын мэдээллийг авах, сонирхох. За, Монголын эрдэм шинжилгээний байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагууд, хувийн хэвшлүүд төслөө танилцуулъя. За, судалгааныхаа ажлыг танилцуулъя. За, түншлэл бий болгоё, хөрөнгө оруулалтыг босгоё, татъя гэсэн сонирхолтой одоо 470 гаруй ийм хүсэлтүүд ирсэн. Тэгээд бид нар 310 орчмыг аваад энд одоо 12 өдрийн турш ногоон бүс дээр танилцуулгууд, сайт ивентүүд хийгдэнэ. Бүүтийг түрээсэлсэн маа тий. Бүүтүүдийг түрээсэлнэ. Энд мөнгө төлж бүүт төлж ирснийх. Тэр дотор байгаа санхүүжүүлэгч нар ирж төсөлтэй танилцаад таалагдвал санхүүжилт босгох хамтран ажиллах боломж бий юу? Яг тийм зорилгоор л хийгдэнэ. Тэгэл тэр сонирхолтой аж ахуйн нэгжүүд чинь тийм юм л хүсэж байгаа. Нэг ч гэсэн хөрөнгө оруулалт төслөө танилцуулаад хөрөнгө оруулалтыг татчих юмсан гэсэн сонирхолтой ирж байгаа шүү дээ. Тийм учраас бид нар тэр бололцоог нь хангах, боломжийг хангах хөтөлбөртөө тэр одоо төслүүдийг оруулах, танилцуулгыг нь оруулах, презентацийг нь оруулах, тэгээ нээлттэй хийн, танилцуулга хийн, нөгөө хөтөлбөрүүдээс харж байгаад оролцогч нар энэ их сонирхолтой, ач холбогдолтой төсөл юм байна. Энэ одоо их судалгаа, сайн чухал судалгаа байна гээд сонирхоод ирээл яг тэр цаг дээр нь ирээл оролцоол үзээл хараад сонсоол явчих. Бизнесийн бас тийм урьдчилсан хэлцэл байна уу? Энд ирээд өөрснөө боломжоо энд ирээд нөөцөө шахах уу? Энд ирээд төсөл хөтөлбөрүүдийг сонсож танилцсаны үндсэн дээр амлалт өгнө, түншлэл бий болно, хамтран ажиллагаа бий болно. Тийм учраас одоогоор ногоон бүс дээр л урьдчилаад тийм амлалт өгсөн юм бол байхгүй. Мөн одоо манай COP үеэр хотуудын дарга нарын уулзалт болно шүү дээ. Одоогоор нэг 100 орчим Дэлхийн 100 улсын хотын дарга нар. Хотын дарга нар ирээд байгаль орчны л асуудал, төлжилтийн л асуудал, экосистемийн асуудал, хотууд дээр ямар тулгамдсан асуудал байдгийг, усны асуудал, тийм эрчим хүчний асуудал, энэ асуудлуудаа ярина гэсэн. Тэгээд ер нь бол одоо Богдохан уулынхаа 10 ил, Хатан туулынхаа хөвөөнд ийм байгаль цаг агаарын ийм сайхан газар дээрээ бас Монголыг сонирхъя, үзье, харъя гэдэг. Анх удаа Монголд ирж байгаа улсууд олон байгаа шүү дээ. Тийм учраас энэ бол Монголыг танилцуулах, сурталчлах том боломж. Хоёулаа энэ доор нь зогсож байгаа энэ асар дотор урлагийн арга хэмжээ юм. Урлаг соёлын арга хэмжээнүүд болно, ногоон бүсийн нээлт болно. Энд тайз дэлгэц хийгдэнэ. Манай Монголын талын соёл арч жуулчлалын яам хариуцаж хийж байгаа соёлын үзүүлбэрүүд шигтгэж явна. Тэрнээс өдөр болгон одоо соёлын хөтөлбөрүүд явна гэж байхгүй. 20, 20, 23-ны өдрүүдэд бид нар бас нүүдэлчин фестивалыг Налайх дүүрэгт уламжлал болгон хийгддэг. Жил болгон явж байгаа. Тэнд оролцогч нарыг 23-нд албан ёсоор нийтийн тээврээр аваачиж нүүдэлчин фестивалыг үзүүлнэ. Монгол ахуйг үзүүлнэ. Тэрэн дээр одоо оролцогч нар бас хуралдаахаа хажуугаар бас Монгол улс ямар байдаг юм бэ? Нүүдлийн мал аж ахуй ямар байдаг юм бэ гэдэг ийм одоо мэдээллийг өгөх үүднээс, улсаа сурталчлах үүднээс. Соёл арга хэмжээгээрээ сурталчлах, зан үйлээ сурталчлах ийм арга хэмжээний соёлын арга хэмжээнд. Ер нь тэгээд би бас олон улсууд оролцож байгаа л да. Тэгээд энэ одоо бэлтгэл ажилд бас манай соёлын яам, гадаад хэргийн яам, хөдөө аж ахуйн яам, зам тээврийн яам. За тэгээд манай нийслэл Улаанбаатар хот одоо бас асар их одоо ачааг үүрч байгаа. Маш олон оролцоотой байгаа. Жишээ нь ногоон бүсийг 100% үндсэндээ нийслэл Улаанбаатар хот хариуцж байгаа. Бүх энэ барилга байгууламж дэд бүтцээс гадна энэ хөтөлбөр юмнуудыг бүгдийг Улаанбаатар хот хариуцж байгаа. Та түрүү улсаа сурталчлах гэж хэлсэн дээр тодруулж асууя. Euronews агентлагтай Монгол улсаа сурталчилгаа гэрээ хийсэн гэсэн тий. Үнийн дүнгийг нь хэлж болох уу? Би ингээ веб сайтын пэйжийг ухаад үзэхээр надад бол наадмыг сурталчилсан нэг хоёр мэдээлэл гарч ирж байлээ. Аа, Монголын ерөнхий танилцуулгууд байлээ. Яг энэ КОП-той холбоотой юмнууд бол их олон харагдахгүй байна. Хурал нь эхлээгүй болохоор тийм байна уу? Эсвэл гэрээ нь хараахан эхлээгүй байна уу? Энэ дээр та тайлбарлавал. Яг ямар хэмжээнд сурталчлах юм бэ? Гэрээний дагуу. Европын холбооны бүх улс орнуудад Euronews дэлхийн сурталчилна. Аа, үнийн дүн одоогор яг нөгөө гэрээ эцэслэн хийгдээгүй учраас хамгийн байж болох бага үнийн дүнгээр хийж байгаа. А Монголын талаас нэг төгрөг гарахгүй. Европын холбооноос даалгахаар манай ерөнхий зохицуулагч нар зохицуулсан байгаа. Тэгээд одоо улсаа сурталчилна. Улсын төсвөөс төгрөг гарахгүй. За. Ер нь бол энэ ажил арга хэмжээн дээр маш олон төсөв тусаагүй нэмэгдэл ажлууд гарч байгаа. Тэр болгоныг хандивлагч нар нэлээд бий болсон. Үндэсний одоо хөрөнгө оруулагч компаниуд нэлээд дэмжлэг үзүүлж байгаа. Дараа нь бол бид нар энэ дэмжлэг туслалцаа үзүүлсэн, хамтарч ажилласан бүх аж ахуйн нэгж байгууллагуудаас талархал илэрхийлнэ. Энэ бол зүгээр нэг компани дэмжиж байгаа асуудал гэхээсээ илүүтэйгээр Монгол улсаа сурталчлах, нөгөө талаар компаниуд нийгмийн хариуцлагын хүрээнд үйлдвэрлэл үйл ажиллагаа явуулж байгаа бол ямар нэг байдлаар их бага хэмжээгээр байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлж байгаа үйл ажиллагаанд байгаа шүү дээ. Тийм учраас хариуцлагынхаа хүрээнд бас одоо бас хамтарч тэрийг ойлгож ухамсарлаж манай худалдаа аж үйлдвэрийн танхим бас энэ компаниудаа зуучилж дэмжиж хамтарч ажиллах тал дээр бас санаачлан ажиллаж байгаа гэдээ яривал маш олон компаниудын нэрийг бас дурдах хэрэг болно. Тийм учраас би бас энэ нөгөө тооцоологдоогүй төсөв тусаагүй асуудлуудыг хандивлагчдын дэмжлэг туслалцаагаар л хийж байгаа. Тэгээд бид бүхэн бол КОП дуусаад мэдээж холбогдох санхүүгийн байгууллагуудаар шалгуулна, танил шалгалт оруулна. Одоо энэ КОП-ыг зохион байгуулах асуудал дээр ямар нэг хаалттай зүйл байхгүй. Ерөнхий сайдын зүгээс үүрэг даалгавар өгсөн бүх асуудлуудыг нээлттэй хий. Ямар нэг санхүүгийн зөрчил гаргаж болохгүй гэсэн. ингээд бид нар бол яамны веб сайт дээр хэвлэл мэдээлэлтэй холбоотой асуудлууд дээр одоо янз бүрийн салбар дээр маш их мөнгө тараагдсан. Иргэдэд бодитой мэдээлэл алга гэж шүүмжлэлүүд бол бас байгаа. Энэ гэрээ хэлцлүүдийг одоо бид хүн одоо яамны веб сайтан дээр дэлгэцэн тавьсан байгаа нээлттэй. Аа, нийгмийн хариуцлагын хүрээнд улс орныхоо нэр хүндийг бодож энэ асуудал дээр бас одоо 12 хоногийн турш гол мэдээллийг дотооддоо бас өгнө, мэдээж бас гадаадад бас сурталчилна. Энэ дээр одоо бас ажиллаж байгаад бас танай телевизийн хамт олонд бас талархал илэрхийлэх ёстой. Одоо бид бүхэн аль болох нэг ч гэсэн иргэнд, нэг ч гэсэн одоо аж ахуйн нэгж байгууллагад үнэн бодит мэдээллийг өгөх ийм чиглэлээр ажиллаж байгаа учраас хэвлэл мэдээллийн хүсэлтээ ирүүлсэн бүх л байгууллага аж ахуйн нэгжүүдтэй хамтран ажиллах, үйл ажиллагаагаа ил тод мэдээллийг өгөх ийм чиглэл дээр ажиллаж байгаа. Зүгээр яг олон нийтийн зүгээс бас мэдээлэл дутмаг байна гэдэг санал шүүмжлүүд зөндөө байгаа. Бид бүхний үйл ажиллагаанд бас ийм өндөр түвшний олон оролцогчтой ийм үндсэндээ бараг хоёр дахь удаагаа гэж хэлж болох юм да. Арга хэмжээ болж байгаа. Ахиад Монгол улсад хэзээ ч ийм одоо өндөр түвшний арга хэмжээ болооч билээ. Тийм учраас бид нар бас бидний үйл ажиллагаанд алдаа дутагдал огт гарахгүй байна гэж хэлж чадахгүй. Алдаа мадаг, буруу зөрүү ойлголтууд гарах юм шиг байна. Тэгэхээр аль болох бага алдаа гаргахыг бодож байна. Монгол улсынхаа нэр хүндийг бодож байна. Та түрүүнд асуусан юу гэж хэлмээр байна гэвэл нэг ч гэсэн иргэн гадаадын иргэнд зөв ойлголт төрүүлж Монгол гэж ийм улс байдаг юм аа. Монголын санал санаачлах ийм байдаг юм аа. Монголын тулгамдсан асуудлыг бид нар нэг өнөөдөр бага хурал болно гэж нэг актер нүрээ гогаал нөгөө хувцсаа өмсөөл тий. Зүгээр байгаагаараа л бай. Байгаа юмаа л үзүүл бодитоороо байх нь чухал гэж үзэж. Тэгэхээр маш энгийн байх ёстой. Үнэтэй, чанартай гэдэг юм асуудал ерөөсөө хандаагүй. Аль болох хямд зардлаар энэ одоо бага хурлыг зохион байгуулах гэж хичээж байна. Аль болох үйл ажиллагаагаар нээлттэй байхыг хичээж байна. Тийм учраас бид бүхний үйл ажиллагаанд хаалттай юм огт байхгүй. Сонирхсон хэвлэл мэдээллийн ажилтнуудад бид нар цаг тухайн үед нь мэдээлэл өгч ажиллаж байна. За, иргэдэд мэдээлэл дутмаг байгаа гэдэг санал шүүмжлэлтэй нийлнэ, санал нийлнэ. Аль болох одоо хэвлэл мэдээллийн байгууллагууд маань бас үнэн бодит мэдээллийг. Бүх тал дээр одоо бас ажиллаж байгаа. Одоо бас хүртээмжтэй мэдээлэл авсан нэгэн ч байна. Бас аваагүй нэгэн байгаа. Би тэр хүлээн зөвшөөрнө. Яг ингээд бас 300 тэрбум төгрөг гэдэг өнөөдрийн нөхцөл байдал бид нар ийм хямрал, ийм геополитикийн нөхцөл байдал угтах бол яагаад энэ хурлыг энэ цаг үед ингээд таараа зохион байгуулчих та гэдэг энэ шүүмжлэл нийгэмд их байгаа учраас яг энэ цаг үед хоёлоо бодитой яривал, тийм үү? Гаргасан зардлаас хэт их доогуур ийм үр ашиггүй зүйл болчих үү гэдэг дээр та санаа зовниж байна уу? Үгүй. Би бол гаргасан зардлаа хангалттай олж авна. Олж авна. Энэ баталгаатай хэл. Ямар хэмжээнд вэ гэдэг нь ямарсан гаргасан зардлаа буцааж олж. Жишээ нь одоо бид нар нэг 6-аас 8 мянган оролцогч оролцвол Монгол улсын эдийн засаг шууд эдийн засгийн нөлөөлөл нь 150 тэрбум төгрөг. Энэ бол хувийн хэвшлийнхэн зочид буудалд байрлал. Гадаадын төлөөлөгч нар өөрсдийн зардлаараа байрлал. Тэр ирсэн хүн хоол унд идэнэ. Нийтийн тээвэр, худалдан авалт, шопинг хийнэ. Ингээд бүх эдийн засгийн тооцооллыг харахад бол бүр эдийн засгийн шууд нөлөөлөл нь 150 тэрбум байх юм байна. Тэрнээс дээш оролцогч байвал 170 тэрбум байх юм аа гэдэг ийм тооцооллыг хийсэн. Энэ бол зүгээр эдийн засгийн шууд нөлөөлөл шүү. Нөгөө талаар амлалтууд байна, хөрөнгө оруулалтууд байна, зээл төслүүд байна. Ингээд тооцвол одоогийн байдлаар түрүүний бид хоёрын ярьсан Европын холбоо гэхэд 200 сая еврогоо амлагдсан баталгаажсан шүү дээ. Энийг бид нар их хурлаараа яриад авъя гэдэг шийдвэр гаргахад л үлдсэн. Ийм юм өмнөх одоо энэ чинь 17 дахь удаа сөлжтийн эсрэг конвенц байна. Хамгийн анх Нэгдсэн үндэсний байгууллага энэ конвенцийг батлахад оролцож байгаад элссэн өөрсдөө соёрхон баталсан улсуудын нэг болохоор бид тийм үү 30 гаруй жилийн хугацаанд бас санхүүжилт төсөв хөрөнгө босгож ирсэн, татж ирсэн баг. Гэхдээ магадгүй Монгол зохион байгуулсны дараа Монголын тухай энэ өргөн дэлгэр ойлгож авсны дараа үүнээс хойших үр өгөөж нь бас тооцогдох гэж бодох юм. Сауди Араб Риадын одоо конвенц гэхэд бага хурал гэхэд санхүүжилтээ 3 дахин 4 дахин нугалж олж ирсэн гэж тоо байд юм л. Дөнгөж энэ 16 дахь өмнөх 16 дахь одоо манай улсад шилжүүлэх зохион байгуулагч улс орон. А ер нь бол гаргасан санхүүжилтээ улс орнууд баталгаатай нөхөж олж авдаг. Энэ бол одоо бүх КОП-уудаас гарсан юм уу. Тийм учраас бид нар санхүүжилтээ бол олоод авчнаа. Хөрөнгө оруулалтыг татнаа. Зээл одоо маш хөнгөлөлттэй нөхцөлтэй зээлүүдийг олж авнаа. Тэрний хүрээнд цөлжилтийг бууруулах байгаль орчин дээлтэй маш олон төслүүдийг хэрэгжүүлнэ. Энэ бол одоо энэ КОП-оос үлдэх үр ашиг, үр ач тус өвөл болно доо. Тийм учраас би бол одоо гаргаж байгаа санхүүжилт энэ хэмжээний нөгөө талаар мөнгөөр үнэлшгүй Монгол гэдэг эх орныг олон улсад төв дэлхийд сурталчилж таниулна гэдэг бол тэр мөнгөөр үнэлшгүй бас том сурталчилгаа гэж би одоо Монгол улсын нэр хүндийн асуудал, Монгол улсын одоо бас том сурталчилгаа болно гэж би бол харж байна. Монгол улс бас энэ хэмжээний олон улсын хурлыг зохион байгуулах хэмжээнд болсон юм байна гэдгийг бас харуулах нэг баримт шүү. Цөлжилтийн асуудал магадгүй Монголд яг ирж хүмүүс нүдээрээ үзэхгүй бол энэ 77% гэдэг бол бараг Африк шиг болчихсон байна те бид нар. Африк чинь Сахарын элсэн цөлөөр алдартай. Угаасаа цөлөнд цөлд байдаг улс орнууд чинь цөлжилт нь тодорхой. Гэтэл энэ Азийн улсууд чинь ихэвчлэн зүүн өмнөд Ази бол ийм ногоон байгальтай, устай, далайтай харагдаад байдаг. Манай нам Монголын нөхцөл байдал бид ингээд далай тэнгисээс хол, хуурай, эмзэг цаг уур, тэгээ дээрэс нь ийм өндөр цөлжилттэй гэдгээ магадгүй бас таниулах ийм завшаан гэдэг утгаараа мөнгөөр хэмжигдэхгүй байж мөнгөөр хэмжиг. Гэхдээ одоо бид нар энийг ярих биш. Одоо ажил хэрэг болох, амлалт болох, бодит үр дүн гарах ёстой. Тийм учраас ирэх 2 жилийн хугацаанд даргалагч орныход цаашдаа урт хугацаанд хэрэгжүүлэх төсөл хөтөлбөр түүн дээр түншлэлүүдийг бий болгож хамтын ажиллаа санхүүжилт хөрөнгө оруулалтыг татах нь энэ КОП бага хурлаас үлдэх өв. 2 жил даргална гэж чинь. За энэ хурал болж байгаа жил мэдээж даргалж байгаа нь ойлгомжтой. Тэрний дараагийн жил дарга байхдаа яах вүлээ? Нөгөө амлалтуудаа яг ажил болох КОП болгон дээр өмнөх хурлуудынхаа үр дүн хэлэлцээд явдаг л. Тооцоод явдаг. Амласан нь юу байна, хэрэгжиж байгаа нь юу байна, хэрэгжихгүй байгаа нь юу байна, улс орнууд яагаад хэрэгжүүлэхгүй байна уу гэдэг дээр одоо бас улс орнуудад сануулга дохио өгнө шүү дээ. Энэ чинь бүгд хэрэгжүүлэх үүрэгтэй байхгүй. Конвенцийн шийдвэрийг. Тийм учраас засгийн газарт нь. Үүрэг даалгавар өгнө, конвенц сануулга өгнө, зөвлөмж өгнө. Танайх ийм амлалт авчаад энийгээ хэрэгжүүлэхгүй байна гэдэг. Тийм учраас хүссэн хүсээгүй бид нар хэрэгжүүлэх үүрэг амлалт авах учраас тэрэн дээр зайлшгүй зовлон бэрхшээл тоочих биш одоо хөрөнгө оруулалтыг тусгаж ажиллах ёстой. Одоо хоёулангийн энэ ард харагдаж байгаа тугнууд болохоор нөгөө Нэгдсэн Үндэстний Байгууллагын гишүүн орнуудын маань, гишүүнчлэлтэй орнуудын маань энэ бүх орнууд бас энэ COP-ийнхаа гишүүн түрүүн хэлсэн нөгөө цөлжилтийн эсрэг конвенцийг соёрхон баталсан улсууд байдаг тийм үү дийлэнх нь. 197 улсын туг байна. 197 улсын төлөөлөл ирнэ. Тэгээ үндсэндээ энэ 12 өдрийн турш 197 улс байгаль орчин, уур амьсгал, газрын доройтол, цөлжилтийн асуудлаар нэгэн дээвэр дор Монгол улсад одоо тулгамдсан асуудлуудаа ярьж, үр дүнтэй нэгдсэн шийдэл гаргаж, шийдвэр гаргаж тэр хүрээндээ одоо асуудлыг шийдэх хөрөнгө оруулалтыг татах, босгох, ингэснээр одоо бас цөлжилтөд хувь нэмрээ оруулах ийм л одоо банх хурал болох ёстой. Тэгээд үндсэндээ энэ байр байгууламж, зураг төсөл бол бүгд Нэгдсэн Үндэстний Байгууллага олон улсын стандартад нийцсэн зураг төсвийн хүрээнд гаргасан зураг төсвийн хүрээнд манай орны гүйцэтгэгч компаниуд яг тэр стандартын дагуу хийж гүйцэтгэж байгаа. Миний сүүлийн асуулт. Бид ингээд санхүүжилт татах гээд байдаг. Гэхдээ 197 96 улс нэмэх нь Европын холбоо ч юм уу энэ хэлэлцээрт оролцогч талаа түлхүү ярьсан юм чинь одоо яг нөгөө санхүүжүүлэгч, хөрөнгө оруулагч тийм үү? Экологийн төслийг сонирхогч, хөрөнгө оруулагч тэр талыг таны цухасдвал. Түрүүн хэлсэн би 290 гаруй төслүүд ирсэн. Энэ бол энэ төслийн цаана дандаа сэтгэл шингэсэн, байгаль орчноо хамгаалъя гэсэн, нөхөн сэргээе гэсэн, хариуцлагатай уул уурхай хөгжүүлье гэсэн, говь руу ус аваачъя гэсэн устай холбоотой төсөл, за мөн эрчим хүчний асуудлыг шийдье, тэр дундаа тархмал эх үүсвэрийг бий болгоё гэсэн ийм сэтгэлтэй, зүрхтэй, санал санаачлахтай иргэн аж ахуйн нэгж хувийн хэвшлүүдийнхнээс ирсэн төслүүд. Тийм учраас бид нар аль болох нэг ч гэсэн төслийг гадны хөрөнгө оруулагч компаниудтай холбож өгөх, түншлэгчтэй холбож өгөх, хамтралыг бий болгох энэ нь өөрөө л энэ одоо COP-ын зохион байгуулалтын одоо нэг гол үр дүн ач холбогдол нь шүү дээ. Тийм учраас энэ хурлын дараа нэг ч гэсэн түншлэгчээ олсон, нэг ч гэсэн төслийг хэрэгжүүлэх нөхцөл бололцоо бүрдсэн. Тэрэнд одоо тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт шийдэгдсэн ийм л одоо хурал болоосой гэж зохион байгуулагч үндэсний хорооны даргын хувьд би бол хүсэж байна. Тийм учраас одоо нэг айхтар өндөр хүлээлтийг бий болгоод тэрэнд нийцүүлэх гээд байхаасаа илүү магадгүй бидний хүсэн хүлээсэн тавьсан зорилгод нийцээгүй гэдэг юм уу, хүрээгүй үр дүн гарахыг үгүйсгэхгүй. Гэхдээ бид нар тэрийг гаргахын төлөө санал санаачлан ажиллах ёстой. Одоо идэвхтэй ажиллах ёстой. Ирэх 2 жилийг үр дүнтэй даргалах ёстой. Одоо давуу эрхээ ашиглах ёстой. Энэ боломжоо бий болгох ёстой. Тэгээ нөгөө монголчууд одоо 1000 сонсохоор нэг үз гэдэг. КОП гэхээр нэг одоо дарга нарын хэвлэл мэдээллийн байгууллага телевизийн мэдээнээс л хардаг бол өнөөдөр бас энэ олон улсын бага хурал эх оронд маань болох гэж байна. Тийм учраас бас оролцож үзье, сонирхъё гэсэн хүн болгонд нээлттэй. Бид нар нэг дунджаар 40-оос 50 мянган хүн ер нь энэ 12 хоногийн туршид ирж очиж үзэж харах бололцоотой юм байна даа гэсэн тоо судалгааг гаргаж байна. Тийм учраас ер нь эндээс үлдэх нь бол за байгаль орчноо хамгаалах ёстой юм байна. Энд одоо иргэн бүрийн үүрэг оролцоо малчид маань бас одоо энэ дээр ямар оролцоотой байх юм, малаас гарах ашиг шимийг одоо тооноос биш одоо ашиг шим үр ашигтай яаж одоо бий болгох уу, газрын даацыг, бэлчээрийн даацыг яаж зохицуулж мал аж ахуйгаа эрхлэх үү гэдгээс ахуулаад уул уурхайн компаниуд маань яаж үр ашигтай хариуцлагатай уул уурхайн компанийг эрхлэх юм, хөгжүүлэх юм, алтыг аваад хаяж болохгүй юм байна. Тийм учраас авсан газраа эргүүлээд экологийн нөхөн сэргээлтийг бий болгох ёстой байна гэдэг ийм нэг ч гэсэн иргэн аж ахуйн нэгж л энэ хурлын дараа ийм зөв ойлголт хандлагатай болоосой гэж хүсэж байна. Ингэж ойлгож чадвал энэ бага хурал зохион байгуулсны бас нэг үр дүн гэж бодож байна. За энэ хариуцлагатай хурлаа хариуцлагатай удирдаад Монгол улсдаа олон шинэ төсөл санаачлахад санхүүжилт болтугай гэж хүсэн ерөөд ярилцлагаа өндөрлөё. Монгол улсын төр засаг бүх шатандаа одоо эрвийх дэрвийхээр хичээж зүтгэж байна. Энэ бол нэг засгийн газар, нэг их хурлын ажил биш, нэг яамны сайдын ажил биш. Энэний цаана маш олон өргөн хүрэлтгүүнтэй баг ажиллаж байна. Монгол улсын бүх засгийн газар яам, засгийн газрын бүх яамнууд тодорхой үүрэг чиглэлтэй ажиллаж байгаа. Ерөнхийлөгчөөс хүртэл одоо маш их санаачлага тавьж байгаа. Ерөнхийлөгчийн өнгөрсөн хугацаанд хийсэн би бас. Бодож үзсэн маш олон ажлууд байгаль орчны чиглэлээр олон ажлуудыг хийсэн юм билээ. Тийм учраас одоо манай яамны үйл ажиллагаатай яв цав таарсан, КОП-ыг зохион байгуулж байгаа агуулгатай яв цав таарсан ийм одоо ажлууд хийж байгаа учраас манай төр засгийн одоо өндөрлөг удирдлагууд маань за яам одоо бүх одоо чиглэлээр ажиллаж байна. Тэгээд За, баярлалаа. Эрхэм үзэгчид ээ, хэдхэн хоногийн дараа Монгол улсад зохион байгуулагдаж байгаа Нэгдсэн Үндэстний Байгууллагын цөлжилтийн эсрэг конвенцийн талуудын 17 дугаар бага хурлын бэлтгэл ажил ямар байгаа? Энэхүү хурлаар бид нар Монгол улс ямар хүлээлттэй яаж оролцох вэ гэдэг мөн олон сэдвээр бид нар тухайн үндэсний комиссыг даргалж байгаа Монгол Улсын их хурлын гишүүн, байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн сайд Сандагочтой ярилцлаа. Анхаарал тавьсанд баярлалаа.